Хамгийн эхлээд алхалтуудаас эхсүүлээл тэгэл ер нь эмгтээтэйгээ яаж харьцах уу, мөр яаж барих уу, гар дандаа буучдаг, дандаа өргөдөг, дахиад буучдаг гэл хөгжмөө сонсохоос эхсүүлээд тэгээд ер нь жоохон хэцүү гэсэн. Тэгээд ер нь аль эхний бүжиг гэдэг утгаараа жоохон хүнд бүжиг хэцүү байгаа. Ингээд юм их хараа сонсдог юм байна шээ. Сонсохгүй нэг нь бол босаал босаал нааш ингэжтэй гэвэл сонсоод байгаа ч юм уу ч гүүж юм шиг юм даа. Тэр нэг гардыг ингэ хэлсэн үгийг маш сайн авдаг, алдаагаа дорн засдаг. Одоо зарим хүмүүс ингэ заангуул чи ингээл багш ингэ багш нэгэ болчихвол ингэ өөр суугаад байгаа мэт шээ. Гуйлахгүй өөр юм хийдэг. Одоо тэр аягүй нэг л бастай. Багштай ер нь хит загнуул үүтэй загнуулнаа. Хажид муу хараад байгаа болохоор мууг нэг жолохгүй наа. Муу аамир ингэ өөдөө цаачаад ингэ муу харахаар ингэ шууцчихмаа. Загнаад зөвлж хийх болгонд нь дандаа засаад тэгэд гайгүй явж байгаа гэж бодчих юм да. Үзэгчдээ үнэхэрийн бид бүхний энэ мэдэрч байгаа зүйл бол одоо бичгэлийн гурав шоунаас та авч байгаа манай оролцогчдийн танд мэдрүүлж байгаа зүйл лээ. Тэгээд та бүхэн маань сайн үзлээ. Бэлтгэлийнхэн үйл явц үнэхээр сайн байна. Энэ бол уран нуураач Монгол Улсын соёлын дэргүүний ажилтан тав өчөр хамтран бүжиглэх сувц зөрөн тийм ээ та бүхэнтэйгээ удаан байсан бүжгээр уучрах гэж байна. Хүлээн авна уу. Нэг урнуураш тавг учир хамтран бүжиглэгч сувц сөрөн удаан байс. Баяр хүргээ сувдаа, баяр хүргээ тавг учроо. Үнэхээр гоё ээ наа. Юунд баярлаа гэж хэлж байгаа вэ гэвэл хүн болгонд сэтгэлийн таашаад билгэж чадж байгаа. Тийм биз дээ шүүгч нэрэ? Бацаахан шүүгч. Тэгэлгүй яах вэ? Сая бол үнэхээр сайхан зохиомжтой байс бүжгэллээ. Тэгээд үндсэндээ бол сая би бол жигүүртний тий одоо хайр сэтгэл латинч орж харлаа гэж бодож байна. Тэгээд ямар шоу байх нь би тэрийг сайн мэдсэнгүй. Тэгээд юу хэлэх гээд нэхэр стандартын бүжиг хийж байхдаа чи болж игэл цээжин бие жоохон тий нэг хатуу биш байлгаа. Тий их хатуу байна.
чи сая тэр дөнгөж эхлээд модерн бүжгийн эхлэл явуулсан шүү дээ. Яг тэрэн шиг стандартын бүжгийг үүдэхээ уусаад ороод гоё явуулсан бол их зүгээр ирсэн. Тэгээд шийдлийн хувьд бол би сая ярьсан тэгээд дээрэс нь бас тэр яг алхам хийж байхдаа жоохон өгшөө суугаад өгшөө гоё өөртөө яг итгэл зоригтой алхсан бол их гоё болох байлаа. Хоёрын зохиомж бол үнэхээр маш их таалагдлаа. Баярлалаа. Ямар шоунууд байсан бэ? За ямар шоу гэдэг юм бэ? Ямар ч сан агаар дээр хамгийн өндөр нисдэг тэм жижигхэн шоу. Хамгийн өндөр нисээд агаарын урсгалд ороод маш олон мянган километрийг хэдхэн цагийн дотор туулдаг тэм шоу. Тэгвэл энэ шоу ханырын бүжгэлсэн бүжиг танд таалагдв уу хэсэгч? Маш их таалагдлаа. Тэгээд лог учир маань угаасаа яг Монголын ард түмнийг өрхөө уян налрахаа уран нугалтараа гайхшруулж чадсан маш сайн уран бүтээлч. Тэгээд тэр удаар налтагчд нь бас хөндлөж явдаг. Тэгээд яг тэр давуу чанараа бичээ сая гаргалаа. Юу хэр тэр циркийн урлагийн гайхамшигтэй тэр гоё гүйтгэлүүд нь үнэхээр их таалагдлаа. Партнерт нь бас баяр хөөрмөрөө гоё тийм сайн одоо бүжгэлдэг юм хтэй. Тэгээд одоо хайрс тэгэл за тэгээд тэр гоё хөдөлгөө уран яруу налрах уян налрахаа тэр гоё гоо сайхныг бол хоёр харуулж чадлаа гэж одоо би бас хэлмээр байна. Баяр хүргэе. Баярлаа. Баяр хүргэе, баяр хүргэе. Сүмдээ баяр хүргэе. Энэ хоёр маань үнэхээр зөвцөж чадсан хосууд гэдэгт манай үзэгчдэд хэдийн санал нийцсэн. Харин саний бүжгэн дээр хэр хоорондоо нийцэж чадаж гоё бүжгийг, гоё удаан байсан бүжгийг зориулж чадбаа. Мөнгөө өгшөгч. Ийм юм байна. Зохиомж үнэхээр сайхан байлаа. Төгс тал руу гоёрдсон модерн ийм вайс байлаа. Гэтэл энэ өнөөдрийн одтой үжиглийн шоунд дээр вайс үжиглээрээ гээд хэлсэн болохоор би энэ сууж байгаа шүү дээ. Тэгээ вайсын хувьд бол над үнэхээр таалагдсан. Уучлаарай. Уучлаачих юм байхгүй хичээгээрээ гэсэн. Тэр нь юу ихлээр чи вайс үжиглэхэд эмгтэйг барихаас хойлоо биеийн шугамуд гарын барилтууд бүгдээр буруу байсан. Дээрээс нь чи вайс бүжгийн алхалтуудыг ерөөс над үзүүлсэн гэж байгаа хатуу юм хэлж байгаа. Тэр дараагийнх дээр анхаараарай гэсэн үг байхгүй юу? Энэ удаа вайс бүжгэн дээр бүжгэлэхдээ тавилтандаа тэр дүрдээ нэлээ анхаарат яг вайс гэдэг тийм харагдсан тийм шугамаа бас алдсан байж мэдгүй. Ямар гоё ойлгоцож байна. Энэ яг голдон зогсгол ямар мэдрэмж авдаг гэж бодож байна та нар. Ийм гоё ойлгоцож байгаа хүмүүсийн гол зогсгол. Манай үзэгчд бас энэ мэдрэмжийг авч байгаа гэдэгт итгэлтэй байна. Ирэх юм шүүгч гаачур та микрофоноо шилжүүлье. Надад энэ зохиомжууд их гоё таалагдлаа. Шүүгч нар л бүр харж байгаа яриадах тийм. Энэ зохиомж их сайхан байна, их хайтайхан байна. Тэгээ бид нас ингээд бас тийм бид чи бас хэдийгээр гайхамшигт дутаач гэсэн тийм эгэл энгийн имийг заавчгууд гайхамшигт дундаас авдаг шүү дээ. Тэгэд бас хитрхи салж ийн бид нараас. Би энэ мэдрэмжний хөвд ярьж шүү дээ, үзэгчийн хөвд. Гэвгэнд надад нэг зарим үед нь ойлгохгүй байгаа ч юм шиг мэдрэмжийг надад өгөөд шүү дээ. Би үзэгчийнхээ үднээс үзэх ёстой. Хоёрдугаар юу гэхээр зэрэг шүүгчхэн ухраас эндээс та нараас гарч байгаа алхаа бүхэн амьсгал бүгдийг чинь би мэдэрчиж дараа нь би өөрийгөө шүүсэн гэж би тодорхойлох ёстой. Тэ мэ? А тэгээд тэр мэдрэмжнийхээ үүднээс ингээд үүсэхэд бол хитрхи их тэр байгаа тэр материал гэдэг юм уу байгаа зүйлдээ хит их одоо туршлагаараач гэдэг юм уу тэр зүйлээрээ энэ юмда хандаад байна. Харин бас энгийн юмнууд баймаар байна. Энгийн юмнууд баймаар хитрхи одоо шил би маш гоё ухаантай тайлбарууд сонсож байна. Үгүй би заавал ингэх албагүй шүү дээ. Би зүгээр мэдрэмээр байна шүү дээ. Тэгэхгүй энэ ийм учиртай байсан л да. Ийм байдаг юм л да. Ингэтгэл жамтай юм да гэдэг юм уу эн чин надад сонирхолгүй байна. Яг тэр энд хэсэг гинц зурч гисэн мэдэрсэн тэр үнэн мэдрэмжүүд чинь над гоё байна. Бид нэр энэ дөрвийн юу ярьсан хамаагүй ээ үзэгчтэй. Хамаагүй.
үнхээр гоё. Та хоёрын үзүүлсэн чинь гоё байлаа үзэгчтэй. Ууш тарай шүгчтэй. Үнхээр хамаагүй үнхээр гоё байлаа. Үнхээр хамаагүй үнхээр гоё байлаа. Тэрэс сэтгэл хангалуун байна. Энэ сууж байгаа хүмүүс ялгар дашлтыг сонсоод үз. Ингээл болоо. Баярлалаа үнхээр гоё. Гадаарын шүгчтийн үнхээр бүгд хамтдаа сонсцгоё. Тавг өчр сувцур нарын удаан байс үжгэд өгсөн. Ирхэм шүгчтийн үнхээр. 8 9 8 Ару баяр үргэ. Үнхээр гоё баяр үргэ. Чамаас илүү олон зүйл хүсэх болон тийм бистэй үзэгчтэй сандаг байгаах гэдэгт итгэлтэй байна. Энэ хоёрыг дэмжижээ 155 166 дугаарт хоёрын дугаарыг бичээл эсгэрэ. Болоо. Ингээд хоёртаа дараагийн бүжгэнд намжилт өсье. Чи сэтгэлээс амжилт өсье. Баяр үргэ. Одоттой бүжгэлийн шоу нэвтрүүлгийн эвэн бүтээгч Номин Холдинг. Сэтгэл энерж хүч халуун дулаан энерг Монгол аялал жуулчлал. Эрүүл өсөлтийн нууц Куркума. Хүхдээ хатуух нар хөдөлгөөн.